High Gold Eagle гэхээр чанар санаанд орж байгаа биз? Тий, High Gold-ыг яг нөгөө нэг энэ тэнд танилцуулж ирснээс нь хараад, за би ер нь дараагийн гал тогоон дээр ямар ч байсан ингээд тоноглол дээр бол би High Gold-ыг сонгоно гэв. Би та бүхэндээ өөрөө ил гармааргүй байна гэсэн хэрэглэгчийнхээ бодит сэтгэгдлийг хүргэж байна. Тэгээ чанар нь бол таалагдсан, нэлээн явж өөрөө бас судалсан. Тэгээд яг энэ хэсэг дээр High Gold-ын бүр нугасыг хүртэл хийлгэсэн. Манай залуу бас өөрөө ингээд надад би нугасан дээр хүртэл ийм байна, кнопн хүртэл ийм байна гээд ингээд надад хэлж өгөөд, тэгээ ингээд хоёулаа ерөнхийдөө энэ хэсгүүдэд хийгээд, а энэ хэсгүүдэд бол зүгээр дан шүүгээ байх гэдэг ч юм уу ингээд ярилцаад хийсэн. Тавилгыг ямар материалаар хийх вэ гэдэг маш чухал. High Gold тоноглол бол нано гадаргуутай, зэврэхгүй, орон зайн ашиглалт сайн, ухаалаг дизайн, дэвшилтэт технологитой дэлхийн шилдэг брэнд. Игэр хавтан бол цэвэр модны үртэс E1 стандарт эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй. Халуун хүйтэн тэсвэртэй 60 жилийн түүхтэй дэлхийн 11 улсад 22 үйлдвэртэй брэнд. Тавилга хийлгэх одоо миний одоо туршлага бол гурван туршлага байна. Хувь хүнээр ч хийлгэсэн, компаниар ч хийлгэсэн. Тэгээд ингээд алга болчдөг. Маш сайн материалаар хэн хийх вэ гэдэг бүр ч чухал. Энэ сонголт бол тав тух. Тэгээ ингээд нөгөө бид нар ч бас яарад хамгийн түрүүнд нөгөө гал тогоогоо хийлгэчихвэл нүгэд орчих гээд байдаг. Тэнгүүд маш богино хугацаанд тэгээ ингээд яг ингээд хоёулаа ярилцаад хийсэн нь л одоо яг зөв л болсон л гэж би бодоод байна. За тэр би хэлээ үсттэй. Зөвхөн нэг л хэрэглэгчийн захиалгыг 100% төгс биелүүлдэг гэж. Үнэхээр гоё сэтгэлээсээ хийж өгсөн. Тэгээд яг миний хүссэн нөгөө нэг санаа бодлыг яг өөр дөрөө тусгаад хоёулаа сайхан ярилцаад, тэгээд материал сонголтон дээр хүртэл ингээд ярилцаад, тэгээ яг ямар тоноглолууд оруулах уу гээд ингээд хоёулаа ярилцаад хийлгэсэн. Тэгээд нарийн деталуудыг үнэхээр гоё хийж өгсөн. Гол нь сэтгэлтэй, тэгээд миний ингээд цаг завд ингээд тохируулаад маш богино хугацаанд тэгээд ингээд үнэхээр бүр сэтгэл ханамж 100% байсан. Тав тух тавилгатай 75 53 30 30 91 11 75 58 гэсэн дугаараар холбогдоорой.